За сайн байцгаана уу хүүхдүүдээ, сайн байцгаана уу эцэгчүүдээ. За дөнгөж өнөө өглөө шаардлагатай холбоотойгоор Улсын онцгой комисс маань хууль орой тогтоож сургууль цэцгэлэг боловсролын бүх байгууллагуудыг 11 сарын 14-ний өдрийг хүртэл үйл ажиллагааг төр зогсоосон байгаа. За үүнтэй холбогдуулаад бид нэр цаашид захин сургалтаа өөрсдийн зориултын платформ дээр зохион байгуулж явуулахаар бүх сурагчдаа өөрийн гэсэн хаяг аккаунтыг үүсгээд бэлтгэлээ хангасан байсан. За тэгээд өнөөдөр аккаунт руу яаж нэвтэрч орох талаар эхний ээлжинд та бүхэн танилцуулга хүргье. За захин хичээл хамрагдахын тулд интернеттэй холбогддог таблет, компьютер, ноутбук, за мөн ухаалаг утаснууд бол байж болно. За тэгээд сурагч бүртээ зориулаад өөрсдийн нэр, нууц, код бүхий аккаунтыг үүсгэсэн байгаа. За энэ аккаунтаа ашиглаад та бүхэн маань хичээл сургуультай хамрагдах юм шүү. За тэгээд одоо тухайн төхөөрөмжн дээр интернет рүү н ороод за би бол одоо яг хормын браузерыг ашиглаж байна. Янз янзын браузерууд байдаг байгаа. Apple дээр жишээлбэл Safari байхад зарим утаснууд, зарим компьютерууд Firefox зэрэг одоо интернет орчны браузерууд байдаг байгаа. За энэ рүү ороод хамгийн дөрөнд дээдлийн хаяг оруулдаг дээр office.com гэдээ оруулна. За ингэмэгц одоо Microsoft-ийн албан ёсны вебсайт нээгдэж байгаа. За энэ дээр sign in буюу нэвтрэн орох төсвийг дарна. За нэвтрэн орох төсвийг дарамгц өөрийн одоо бүртгэлтэй хаягийг хийнэ үү гэсэн цонх гарч ирнэ. За энэ дээр бол сурагч болгонд зориулаад өөр нэр аккаунт үүсгэж өөр одоо нууц үгтэйгээр тохируулсан байж байгаа. За энэ дээр одоо анги удирсан багшаас ирсэн тэр одоо зааврын дагуу өөрийн үүсгэсэн сургуулиас үүсгэсэн аккаунтыг оруулаад цааш нь нэвтрэх байгаа. За би одоо туршилтын байдлаар 7 ангийн уудмын аккаунтыг нээж үзүүлье та бүхэнд. За уудам бүх сурагчид бол одоо өөрийн овгийн эхний үсэг. За алфавит үсгээр буюу одоо англи хэлээр нэрээ бичээд ард нь атмарк за үргэлжлүүлээд UMES буюу Уд Монгол Education School-ийн товчлол байгаа. За цэг дараад ард дээр нь school гэдээ орох байгаа. За энэ өөрийнхөө аккаунтыг бол одоо багшаасаа авсны дагуу яг одоо энэ дээр зөв хуваалж бичих хэрэгтэй. За энэний дараа next товчлуурыг дарна. Next товчлуурыг дарахаар пассворд буюу нууц үг нэхин. За энэ нууц үг бол хүүхд тус өөрөөсөө нотсон байх учиртай. За өөрийн ирсэн нууц үгээ пассворд хэсэгт оруулах байгаа. За өөрийн пассвортаа одоо алдаагүй зөв хийсний дараа sign in буюу одоо нэвтрэн орох товчлуурыг дарах байгаа. За ингэмэгц одоо сургуулиас өгсөн нэг удаагийн пассворт бол хүүхдүүдэд зөвхөн нэг удаа ашиглах зорилттой байж байгаа. За шууд ард дээр нь шинээр пассворт үүсгэх зэс нээгдэнэ. За шинээр пассворт үүсгэх зэсэн дээр түрүүн одоо сургуулиас ирсэн нэг удаагийн пассвортыг хийгээд за new password гэдэг хэсгээр шинээр одоо өөрийн үүсгэх дурын пассвортыг бол оруулах байгаа. За ерөнхийдөө пассвортод тавигдах шаардлага маань бол 8-аас дээш үсэг тэмдэгттэй. За нэг том үсэг болон нэгээс дээш тоо орсон байх шаардлагатай байгаа. Тэгэхээр та бүхэн одоо бас өөрсдийнхөө бусад мэйл хаяг аккаунтууд руу ордог пассвортууд цээжлэхэд амар одоо өөртөө цээжлэхэд амархан пассвортууд байвал зүгээр болоо. За би ингээд 7 ангийн уудмын пассвортыг шинээр үүсгэе. За .confirm password гэдэг дээр маань пассвортаа шинээр үүсгэсэн пассвортаа давтан оруулах байгаа.
За ингэснээр шинэ пассворд үүсгээд за мөн энэ одоо Microsoft-ийн аккаунтыг ашиглахтай холбогдуулаад та бүхний бүртгэл аккаунтуудыг давхар хамгаалах үүднээс Microsoft-ийн өөрсдийнх нь програм байдаг. За энийг бол одоо нэг удаа бол оруулах шаардлага үүснэ. Гэхдээ анхны удаа одоо хэлсэн орох үедээ бол skip for now гэдэг 14 хоногийн хугацаанд ямарч гэсэн төр хүлээлгэх горимроо шилжүүлж болно. За хэрвээ одоо энэ танд төхөөрөмж нь компьютер, утас, таблет зэрэг нь одоо яг тухайн хүүхд өөрөө тогтмол хэрэглэдэг тийм юм байвал одоо энэ дээр тохируулгаар ингээд тэр чигээр нь үлдээгээд дахиад одоо нэвтэрч ороход бол пассворд нэхэхгүй дахин шинээр оруулахгүй байх боломжтой тохируулга байдаг. За энэ төр одоо туршиж байгаа учраас энэ дээр бол би no гэдэг сонголтыг буюу энэ одоо төхөөрөмж дээр энэ аккаунтыг сануулахгүй гэсэн тохируулгыг сонгоно. За ингэснээр одоо хүүхдүүд маань Office 365 програм руу одоо өөрийнхөө аккаунтаар нэвтрээд орчлоо гэсэн үг. За энэ дээр нэг эхний хэсэгт нь бол нэг товчхон одоо энэ танилцуулгууд явагддаг байгаа. За энийг одоо ингэ хажуулагч нь гүйлгээд за мөн тухтаад бас танилцчих болно. За ингээд таны одоо аккаунт бол аль биесээр үүссэн. За энд одоо ерөөсөө бидний өдөр тутам ажил төрөлтөөр хэрэгэлдэг хэрэглээний програмууд бол бүгд байж идэг. Word, Excel, PowerPoint, mail-ний Outlook, cloud үйлчилгээ үзүүлдэг OneDrive, за тэмдэглэл хөтлөх OneNote гэх мэт одоо юмнууд байдаг. За энэ дундаас сургууль маань эхний ээлжинд Teams гэсэн энэ аппликейшнийг хэрэглэн. За Teams гэдэг маань бол одоо тус бүрдээ яг өөр юм багийг үүсгэсэн юм аппликейшн байж. За Teams руу ингээд нэвтрэхэд шинээр одоо тав үүсээд эндээсээ одоо дахиад мэйл хаяг кодоо хийгээд нэвтрэхийг одоо шаардах байгаа. За түрүүн одоо нэг удаа сануулсан байсан учраас шууд орж явах шиг байна. За энэ дээр мөн одоо skip for now буюу яг одоогийн байдлаар бол unjo гэсэн сонголтыг хийгээд за мөн пассвортын зүрхийг сануулахгүй гэдэг тохиолдлыг би бол энэ дээр сонгож байна. За та нар бол yes гэж сонгож болно. Гэсэн тохиолдолд дараагийн удаа нэвтэрч ороход бол пассворт нэхэхгүй аккаунт нэхэхгүй юм давуу талтай. За нэлээд удаан уншиж байна. Анхны удаа нэвтэрч байгаа учраас бас нэлээд олон танил тохируулгууд байдаг бах. За ингээд Microsoft Teams руу одоо нэвтрэн орсноор хүүхдүүд маань одоо өөр ингэсэн анги бүлэг рүүгээ одоо шууд одоо багш нараа сургуулиас бол анги бүлгийг үүсгээд ийдсэн байж байгаа. За 7А ангийн групп бол энд байна. За мөн одоо анх удаа орж байгаа учраас ойр зүрийн танилцуулгад явдаг байгаа. За 7А ангийн групп дээр одоогийн байдлаар ингээд одоо хичээл хийх платформ хичээлээ одоо хийх групп нь одоо энэ дээр үүссэн байна гэж ойлгож болно. За энэ Zoom болнууд бол ерөнхийдөө Microsoft Team дотор хийж болох үйлдэлүүд бол бүгд байж байгаа. За activity дээр бол одоо ирэх мэдээллүүд нь байж байгаа. За одоо анги доторх групп дотор бүлэг доторх хүүхдүүдтэйгээ нэгэнтэйгээ ингээд чат хэсэгт чатлж болно. Чат үүсгээд тодорхой одоо жишээлбэл одоо монгол хэлний багшийнхаа гэрийн даалгаврын талаар энэ чат руугаа ороод монгол хэлний багштайгаа харилцаад явж болно. За мөн өөрийнхөө харьяалагдсан байгаа группүүдийг Teams гэдэг дотроос орж сонгож болно. За мөн багш нар нь энэ календар гэдэг хэсгээр цаашид одоо явагдах хичээлүүдийн
7 ангийнхны хамрагдах хичээлүүдийн төлөвлөгөөнүүдийг хичээлийн хуваар байдлаар ингээд оруулаад өгнө. 7 хоногоор харуулах. За мөн энэ хэсэг дээр нь ажлын 7 хоног, энгийн 7 хоног. За өдрөөр харуулах гэдэг тохируулгууд нь хийгээд явчих байгаа. За ингээд хүүхдүүд одоо өөрийнхөө аккаунтуудыг идэвхжүүлээд пассвортаа шинээр үүсгээд ингээд хичээл сургуультай сайн бүрэнгүүцэд хамрагдаад яваарэ. Ажиллахъя.